Засаг хурлын 1000 орооны дараа эрхэм гишүүдээ уур амьсгалын өөрчлөлт бодтой нөлөөлж байгаа өнөө үед уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах, дасан зохицох асуудал дэлхийн нийтээр онцгой анхаарал хандуулж, хөгжиж байгаа орнуудад дэмжлэг үзүүлэх санхүүгийн механизмуудыг бий болгож эхэлж байна. Монгол Улс уур амьсгалын өөрчлөлтийн тухай Нүб-ын сүр конвенцийг 1993 онд түүний Парисийн хэлцээрийг 2016 оны 9-р сард цорьхон баталсан билээ. Байгаль цагаараас хараатай эдийн засгийн тогтолцоотой уур амьсгалын өөрчлөлтөд нэн эмзэг өртөмтгий Монгол улсын хувьд эдгээр хэлцээрт цаг алдалгүй нэгдэн орж олон улсын дэмжлэг тулцаанд хамрагдах зайлшгүй шаардлагатай байсан. Засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 4.15-д уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах, дасан зохицох, стратеги боловсруулан хэрэгжүүлэх байгаль орчин уур амьсгалын санг байгуулж үндэсний чадвархийг бэхжүүлнэ гэж заасан. Иймд байгаль хамгаалах сангийн үйл ажиллагааг боловсронгуй болгон өргөжүүлэх, Нүб-ын уур амьсгалын ногоон сан, дасан зохицлын сан зэрэг олон улсын сангуудтай шууд харьцаж санхүүжилт дэмжлэг авах боломжтой үндэсний хэрэгжүүлэгч нэгжтэй болох үүднээс засгийн газраас тусгай сангийн тухай хувьд болон холбогдох хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслүүдийг боловсруулан танилцуулж байна. Засгийн газрын тусгай сангийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл нь бүтцийн хувьд 3 зүйлтэй бөгөөд байгаль хамгаалах санг, байгаль орчин уур амьсгалын сан гэж өөрчилж, байгаль орчныг хамгаалах тухай хууль, ойн тухай хууль, усны тухай хууль, ус бохирдуулсны төлбөрийн тухай хууль холбогдох өөрчлөлтүүд орно. Эдгээр хуулийн төслийг хэлцэж шийдвэрлэж өгнө. Баярлалаа. За, мөн хөргөл сайдд баярлалаа.